Би одоо манай охин одоо хөөрхөн томрох гол юм л да, тийм ээ. Үлгэр уншиж өгч байна. Эвтэй дүрэн амьтны үлгэрийг уншиж өглөө. Тэр сармагчин яг юу вэ, би үнэхээр ойлгохгүй. Модны амьтан. Модноосоо буугаад ирсэн туулаа заа хоёртой яриад байгаа байхгүй ингээд. Өө, сайн уу найзуудаа. Хэдүүлээ тэр жимсийг яаж авч идэх үү? Би сая модноос буугаад ирлээ гэж яаж байгаа. Шижгийн. Худалч найз, тийм ээ? Дандаа худлаа шаадаг. Та нар тийм найз байдгүй. Ингээ худлаа шаагаад ингээ мэдчихэд ах чинь ингээ хөө ингээ болиоч гэдэг ах чинь нэрэ нэрэ гэж байдаг. Мандаа жоох л итгэл үзүүлээч аашаах. Айгу онцгүй тий. Тийм найз ч шиг. Тагтаа байна. За, баярлалаа. Алга таш сонсог удсан байна. Ямар гоё юм бэ? Уйлаа. Тагтаа байна. Нисдэг амьтан шүү дээ. Дуртай мөч дээрээ сууж болтгүй юм. Яаж амьдрал нь доош харахад туулаа цаа хоёр тиймээрээ сууж яах юм. Жүжигчин юм шиг байгаа маа. Дээр нь юм худалч. Унавал яана л гэл. Намайг хүүхэд байхад наад үр би үрийг авчирсан гэж шааж байгаа шүү дээ. Модноос хөгшин тагтаа байх уу? Аа? Харсан уу та нар? Шаагаад байгаа байхгүй юу? Тэр нь жүжигчин юм. Би хэрвээ тагтаа байсан бол ингээд агаар дээр ингээд портойчиг тогтоо те. Ингээд нисэж байгаа л ингээд нөгөө алимыг идэж үзүүлэхгүй юу? Тэгээ идэж байхдаа нөгөө туулаар очиж ойрлоод аа ингэж иддэг юм тэр гээл. Туулаа арай даа гэ. Өө, эцээ албаны туулан дээрээс баагаал наа чи чиний алим тэр гээл. Өөр жимс байгаа шүү, банан дандаа нухус гээл. Саагаж үзүүлэхгүй. Баасаараа оноол те, онохгүй болонгуут нь тэр гээл. Ононгуут настай амаангаа тэр гээл. Гэ тийм үлгэр би охиндоо уншиж өгч штэ. Хэвээ үлгэр бол үлгэр байдаг юм. Та нараас хүүхдэд ийм үлгэр уншиж өгч штэ. Би нэр охиндоо хэлчмээр л байсан нэр. Миний охин эвтэй дүр амьтан биш ээ, энэ шаадаг дүр амьтан байна гэд. Мэдэх сонин юм. Би дараа нь улаан малгайтыг уншиж гисэн. Би өөрөө хүүхэд байхдаа бас ямар байсныг санаад анх сонсчоод бас л айж исэн. Бас л аймар чон эмээг нь идсэн хувцсыг өмсөө хэвтэж байгаа шүү дээ. Дүрслэхэд бол гүй юм гунигтай. Би тухайд бодс чон эмээх нь бүх хувцсыг тайлаад чармаа шалнаар нь идсэн байна да. Па ямар аймар юм бэ? Чон ийм амьтан байд юм уу гэж бодоол хэвтээд иддэг байсан шүү дээ. Хувцсыг тайлаад шалдлаад идээд идэг да. Хувцас идэхгүй шалдан хүн иддэг. Ажиллахгүй залгина гэ тэ. Тэр нь юм байна гэж боддог байсан. Тэг би чоноос их айдаг хүүхэд байсан шүү дээ. Би эмээхэн лагер дээр явж байгаа ч юм уу санаандгүй ой модон дунд төөрөөд тийм ээ. Чонтой таарах юм бол тэгэхээр миний хамаг хувцсыг тайлаа шаачих юм гэж боддог байсан шүү дээ. Чон юм чинь загнаад хувцаа тайл тэр гээд би чи хувцаа тайлаа чармаа шалдан тэ шалдан банди яг утгаараа тэ бүх юм шалдан банди. Хэзээ эдгийн гэж баг намайг шалдаж байгаа шаачаад идэх гээд идэх байсан юм ааш юм. Аймар тийм давхар хүчин мэдэрдэг байсан шүү дээ. Чон юм чи их ууртай. Тос хаана байна? Johnson's baby oil хаана байна энэ тэр гэж. Айлгах. Аймшигтай. Гэтэ яг иймэрхүү байдлаар охиндоо уншиж өгөөгүй тийм ээ. Яг стандартаар нь уншиж гисэн тэгээд миний охин илүү түм эрэгтэй бол өөрөө бодож олно ёстой. Миний охины цусанд нь байгаа гэж аахгүй.